За Сингапурлон улсын онцгой комисс коронавирусын сар дахлын нөхцөл байдлыг холбогдуулан бүх нийтийн хөл хорионы хугацааг сунгахаар шийдэд байна. Хөл хорионы дэглэмийг үргэлжлүүлснээр сар дахлын эрсдлийг бууруулах боломж бүрдэнэ гэж албаныхан үзэж байна. Засгийн газраас гаргасан шийдвэрээр бол гамшигтай хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын хөл хорионы дэглэмийг 4-р сарын 25-наас хойш үргэлжлүүлж хугацааг нь 14 хоногоор сунгахаар болоод байна. За тухайн хугацаанд хүн амыг вакцинжуулах ажлыг үргэлжлүүлнэ. За харин халдварын эрсдэл сүүлийн үед эрс нэмэгдсэн. Тиймээс эрсдлийг бууруулах шаардлага бий болсон гэсэн тайлбарыг шадар сайд өгч байна. За тухайлбал манай улсад коронавирусны мутацид орсон шинэ хэлбэр бүрдэгдсэн гэдгийгч улсын онцгой комиссийн дарга сануулж байна. Турк улсаас ирсэн одоо зөөрлөгдөн ирсэн Английн мутац гэж үрдэлсэн тодорхойлж байгаа. За энэ нь ч бас сүүлийн 7 хоногийн турш үргэлжилж байгаа энэ өвчлөл хурдтай нэмэгдэх, тархах, за хүнд өвчний тоо бас нэмэгдэх, нас оролтын тоо хурдтай болох гэх мэт ийм одоо шалтгаалуудын үндэс болж байна гэж үзэж байгаа. Вакциныг төлөвлөлтийн дагуу татан авч байгаа ч бас амаргүй яриа хэлцээр нөхцөлийн одоо бас дунд ямар ч байсан одоо бид төлөвлөгөөнийхөө дагуу Улаанбаатар хотын нийт иргэдээ 5-р сарын 5-наас өмнө одоо 2-р тумд нь хамруулж дуусах 5-р сарын 8 гэхэд за мөн одоо нийт иргэдийнхээ 1-р тунг Улаанбаатар хотод бүрэн хийхээр за энэний зэрэгцээ мэдээж одоо хилийн бүс орчмын нөхцөл байдалтай уялдуулан вакцинжуулалтын ажил орон нутагт ялангуяа хилийн бүс орчмын аймаг орон нутагт хийгдэж явна. Ягаад гэвэл одоо экспортын бараа бүтээгдэхүүний тасралтгүй үйл ажиллагаа хамгийн чухал манай төсвийн одоо чухал эсхийг бүрдүүлдэг учраас за ингээд дахин цааш үргэлжлүүлж 6-р сарын 1 гэхэд бид вакцинжуулалтаа орон даяар орон нутагт 7-р сарын 1 гэхэд дуусгана гэдгээ бас төлөвлөж төлөвлөгөөний дагуу явж байгаа гэж ойлгож байна. Улсын онцгой комиссийн мэдээллээс үзвэл Улаанбаатар хотын хэмжээнд вакцинжуулалтын суурин болон явуулын 160 гаруй үеийг ажиллах юм. За одоогоор цэгүүд 9-оос 20 цагийн хооронд ажиллаж байна. За цаашид 22 цаг хүртэл одоо сунгаж ажиллах зохицуултыг хийх боломжтой гэсэн тайлбарыг улсын онцгой комиссийн удирдлага өгч байгаа юм. За харин эрүүл мэндийн сайдын тайлбарлаж байгаас үзвэл сүүлийн үед халдвар авсан хүмүүсийн биеийн байдал хүндрэх, нас баралт нэмэгдэх хандлага би болсон. За энэ байдал нь хөл хорийг сунгах нэг гол шалтгаан болсон гэж үзэж байна. 65-аас дээш насны ялан архаг суур өвчтэй хүмүүс хүндэрч байсан бол сүүлийн үед бол энэ хүндэрч байгаа хүмүүсийн насны ялангуяа залуу эдэр насны хүмүүст илүү одоо өвчл хүндэрч одоо богино хугацаанд одоо эрчим тэмчилгээний тасгар руу шилжих ийм тохиолдлууд бол эрс нэмэгдсэн. Эдгээр шалтгааныг бол үндэслэж одоо бид нар энэ хөл хорийг бол 14 хоног сунгах бол саналыг бол оруулсан байгаа. За ялангуяа энэ бас халдварын тархалт юм өндөр эрчимтэй явж байгаа үед вакцинжуулалтын маань бас дараах энэ өндөр тархалт огтох юм маань бол буурна. Тийм учраас энэ хөл хорио тогтоож байж энэ тархалтын эрчмийг сааруулж сар мөжлсны үндсэн дээр бидний энэ хийж байгаа энэ тархлаажуулалт маань бас үр дүнгээ өгнө. Засгийн газар болон улсын онцгой комиссаас гаргасан шийдвэрээр бол цаашид хөл хорионы үеэр олон нийтийн хөл хөдөлгөөнийг хязгаарлах талаар өмнө хэрэгжүүлж байсан зохицуултыг өөрчлөхгүй байх чиглэлтэй байгаа юм. За харин сүүлийн үеийн технологийн дэвшлийг ашиглаж халдварын тархалтыг багасгах, эрсдлээс урьдчилан сэргийлэх боломж бий гэж улсын онцгой комисс үзэж байна. За тухайлбал ковид эрсдэл гэсэн цахим програмыг хэрэглэж эхэлсэн. За одоогийн байдлаар тухайн програмыг 300 мянга гаруй иргэн гар утсандаа суулгаж хэрэглэж байгаа юм. За ингэснээр тухайн иргэн одоо явсан газрынхаа байршлыг тодорхойлох, за халдвартай хүнтэй хавьтал болсон эсгээ тогтоох боломж бүрдээд байна. За тиймээс иргэдийн хувьд тухайн аппликейшнийг утсандаа суулгаж ашиглах хэрэгтэй гэсэн зөвлөмжийгч улсын онцгой комиссийн өгөөд байна. Сүүлийн 24 цагт COVID-19-ийн 1264 тохиолдол батлагдлаа. Үүнээс